За, Керна бол арын гэрэл арын 3 болтыг тайлна. Арын 3 болт тайлна. Сул болно. Хажуу тийш нь татна. Яг их хажуу тийш шиг. Аа. Бас доотоо талын бас яг хажуу тийшээ татна. Би нэг гараараа камер барьж байгаа болохоор нэг тийм байна. Оо. Хажуу тийшээ гаргана. За, энэ хугараад үлдчихлээ, за яах. Ийм шүү заяа. Тэгэхгүй над шиг бас ингэ туугланаа. Энэ ингээ хугараад үлдсэн байт. Хажуу тийшээ. За, найзууд, ганц үстийг оруулж байна. Гернавалын гэрэл шатуул гэрлээ яаж залах вэ гэд. Унш амархан нараа. Энэ дээр их нэг болтыг тайлна. Энэ нүхээр их нэг болтыг тайлна. За, тэгээд энэ хэдийг энэ нөгөө аптекаар тайлдаг энэ хар гэрийг тайлна. Нөгөө 2 болт тайлж байгаа заяа. Тэгээд эн чинь би өөрөө сулцсан болохоор сул байгаа юм шүү. Ингээ гараад ирж байгаа юм да. Ингээ гараад ирж байгаа. За, ингээд энэс чааш нь бол таад мэдэн дээ, тийм ээ. За, баярлалаа. Ингэд юм бэ шүү манайхаа. За, бичлэг үзсэнд баярлалаа. Like юм уу, subscribe дарж өгөөрэй. Баярлалаа.